Яг нь манай нөөц бол хангалттай байгаа. Нөөцийн махыг бид нар одоо бүр сүлжээ дэлгүүрүүдээр ч гаргаж байгаа. Гол асуудал хэрэглэгчд маань өөрсдөө шинэ мах авъя гэдэг. Тэгээд одоо нөгөө нийлүүлэгчд маань 4 сараас эхлээд нөгөө борцсон тэжээсэн шинэ махыг зах зээл 30 өхрийн махыг 30 мянган төгрөгөөр нийлүүлээд ирэхээр нөөцийн махны үн бол би нөгөө үнийн сүүлд жоох нэмэгдсэн шүү дээ, 10 хэдэн мянга энэгээр байдаг. Нөгөө талдаа шинэ мах гэдэг чинь хэрэглэгчийн өөрөх нь сонголтын асуудал болж байгаа. За, энэ жил бид нар 6 сараас эхлээд нөөц бэлтгэлийн ажлаа эхлүүлье гээд арилжааны банкуд болон махны нөгөө нийлүүлэгч байгууллагуудтай уулзаад одоо гэрээнийхээ ажилд орж, өөрөөр хэлбэл, ирэх жилийн одоо 2 сараас эхлээд гаргах нөөцийнхөө хэмжээг нэмэгдүүлье, илүү одоо үнэ барья гэдэг ийм агуулгаар явж байгаа. Яг нь энэ махны үн нэмэгдэж байгаагийн гол үндсэн суурь шалтгаан бол Монгол улсын махны экспорт маш сайн байгаатай л холбоотой. Энэ нь хөдөөний иргэдтэй бол айгүй таатай, одоо малчин бол их таатай, үн өндөр, махных нь үн өндөр байгаа, малынх нь үн өндөр байгаа, ийм хоёр талтай л зүйл. Тэгэхээр бид нар энийг тогтворжуулах энэ чиглэлээр л эрхчлэлийн ажлыг хийж байна.